Хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн яам, Монголын хүнсчдийн холбоо. За, Монгол улсад хүнсний аж үйлдвэр үүсчихсэний 90 жил тохиож байна. Аж үйлдвэрийн утгаараа бол 90 жил болж байгаа. Түүх шаш дээр үед бол хүнс бол манай ууган үйлдвэр, хүн төрөлхтний өчиг Монгол хүн бас хүнс үйлдвэрлэр манал айлдаг гүрэн гэж бид бас ойлгодог. Яг аж үйлдвэрийн салбар үүсчихэд 90 жил болж байна. Тэгээ 90 жилийн ойгоороо бид хүнсний аж үйлдвэрийн салбарыг тодорхойлж байсан Ахмад тодорхойлж яваа дунд залуу үеийнхэнтэйгээ ингэж уулзаж байгаа маа. Өнөөдөр манай Товолсрын дарга маань, Товолсрын гоо маань бол хүнсний аж үйлдвэрийн салбарт бодлого тодорхойлогчдын нэг байсан. Одоо ч гэсэн хүнсний аж үйлдвэр шиг төрийн одоо бодлого тодорхойлох хууль тогтоохтойд байгууллагууд ажиллаж байгаа. Тэгэхээр би тантай яриагаа эхлэхээс өмнө одоо хүнсний аж үйлдвэрийн салбарт та хэдэн онд хаанаас ажиллаа эхэлсэн, энэ талаараа надад бас тодорхой надад юу ахын хүнсний салбарханда тодорхой юм ойлголт өгөхгүй. Би таныг дархны хүнсний юм надад ажиллаж байсан, за хүнсний хөнгөнсний үйлдвэрийн яамд ажиллаж байсан, баг хурал их хурал сууж байсан гэдэг юм бол түүхтэй. Тэгэхээр өөрийнхөө талаа та ихтэй нэг тодорхой танилцуулга хийж өгнө гэж хүсэж байна. За, баярлалаа. Юуны өмнө хүнсний аж үйлдвэрийн энэ буянлаг салбарт ажиллаж байгаа нийт ажилтан олонгагчд ахмадуудаа хүнсний аж үйлдвэрийн 90 жилийн ой мэдчилгээ төвшүүлж ирүүлэн каз зэрэгэл сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. За, ер нь бол хүнс гэдэг энэ зүйл хүн төрлөктөн бие усны цагаас эхлээд хүний ангадагч хэрэгцээ байсан. Өнөөдөр бид нэр эрүүл урт наслахын тухай ярьж байна. Тэгэхээр эрдэмтэн судлаачдын яж байгаагаар бол хүний эрүүл мэндийн 85-аас 90% хүнс нөхцөлд болдог гэж ингэж үздэг. Тэгээд дараагаар нь бол одоо хөдөлгөө, орчны эрүүл ах бай. Аа, тэгээд одоо сэтгэлийн амар амгалан байдал гэх мэт ийм дөрвөн зүйл одоо хүний эрүүл мэндийг нөхцөлд болдог. Тэрнээсээ 85-аас 90% нь бол хүнс нөхцөлд болдог гэж. Тэгэхээр энэ хүнс үйлдвэрлэдэг хүмүүс бол хүний эрүүл мэндийг бас давхар хариуцж байгаа юм. Энэ утгаараа бол одоо маш их хариуцлагатай бөгөөд маш их буянлаг ажил. Ийм үйлс зүтгэж байгаа хүмүүс бол одоо хүн төрлөختөнд дээдлэгдэн шүтлэхээс ч арга байхгүй. Энэ аж үйлдвэр бол буянтай салбар. Энэ аж үйлдвэрийг одоо төрийн удирдлагаас эхлээд тэнд ажилладаг бүх хүмүүс, бүх хэрэглэгчд ард түмэн бол одоо дээдлэн шүтэж амьдрах ёстой гэж би дотроо боддог юм аа. Тэгэхээр миний тухай асуусан учраас би дөвчхан хэлий. Би бол Скватар аймгийн Баяндлэр суманд төрсөн. Тэнд бага насаа өнгөрөөсөн хөдөөгийн малчны хүүхэд. Тэгээд Москвад хүнсний үйлдвэрийн технологийн дээд сургуульд өгсөн. Бусад хүүхдүүдийн нэгэн адилаар 10 жилийн сургуульд өгсөл ингээл хүнсний үйлдвэрийн сургуульд явж Москвагийн хүнсний үйлдвэрийн энэ сургуулийн хүнсний үйлдвэрийн инженер технологч гэсэн мэргэжлэр төгссөн. 1974 оноос эхлээд дархны хүнсний комбинатад 10 жил 84 он хүртэл 10 жил ажилласан. За, тэнд хамгийн анх эхлээд л одоо цехи мастераар ажиллаж байлаа. Та чинь бол цехи мастер шүүд. Мундаг дэвшилтэй байна шүү дээ. Хинхэн бол ажилчнаас хийжсэн байх. Тэр бол шинэ үйлдвэр байсан учраас бас тийм байсан байх. Ер нь инженери техник ажилтнууд томсолтой, инженери техник ажилтнууд яг манай тэр үеийн удирдлагууч их мундаг байсан. Инженерүүдээ үйлдвэрээ одоо ашиглалтанд орохтой зэрэгцүүлээд инженерүүдээ бэлдэж чадчихсан. Одоо ч бид нар үйлдвэр орсон хойно хүн бэлдэх гэж сандраад байна шүү дээ. Бэлдэх яг түүний хайгаа тийм ээ. Тэгэхээр чинь тэр чинь бодлого нь бас цуг боловсон хүчнийхээ бодлоготой үйлдвэрлэлийн бодлого нь цуг явж байсан юм шиг байгаа юм. Бидний үед их олон инженер төгссөн. Тэгээд хүнсний үйлдвэрийн салбар дээр инженерүүд дарж ажилласан юм байдгийн. За, ингээд дархны хүнсний комбинат одоо маш их хэл ажилласан чихрийн үйлдвэр дэжилсэн. Ер нь дархны хүнсний комбинат би 10 жил ажиллахтаа бол үйлдвэрийн мастер, үйлдвэрийн технологч, тэгээд комбинат ерөнхий технологч гэх мэтлэнгийн ийм ажлуудыг хийсэн. За, чихрийн үйлдвэрийн дараагаар нэлээд хэдэн жил ажилласан. Ийм үн. За, тухайн үедээ бол одоо
зөхрийн үйлдвэрээр нэгэн тийм гарсан инженеруудын нэг байсан гэж хэлж байна. Дархны алдартай нэг сарлаг дархны энэ шин та нар үйлдвэр хийсэн. Бидний үед хийж байсан. Одоо энд байгаа энэ жин догтох за тэгээд хийж явах гэдэг инженер байсан Саранхуу энэ ардын хяналт хороод байсан Саранхуу. За одоо энэ манай яам байсан ундрах яамд байсан хөдөлгөөнгийн энэ инженерүүдтэй хамтарч бид нар шин одоо 30-40 төрлийн жихэр хийсэн. За энэ дотроос их олон төрлийн жихрийн технологийн баримт бичгийг боловсруулж одоо баг одоогийн харуул баг зохиогчих уу юм да. Тийм юм хийж тухай үед нэг зохиогч ирэх мэрх гээд авдаггүй. Оюун өмч шүү дээ. Тийм юм байна. За тэгээд хамгийн энэ дандас хамгийн онцлох юм бол 1980 оны эхэнд Монгол зөвлөлтийн хамтарсан сансрын нислэг зөвлөсөн 3 бүтээгдэхүүн дархны ус юм надад ийсэн. Тэгэхээр од сансар сансар набур гэсэн 3 одоо тийм бүтээгдэхүүний автор бол одоо бид нар энийг одоо хийж бүх техникийн бичиг баримтыг цаасыг нь үйлдвэрлэж ирээгүй байхад зихрийг нь хийж одоо үнэ стандартын улсын хороогоор оруулж ёгаар яамны хаан одоо шинжлэх ухааны техникийн зөвлөлөөр оролж үнэ стандартын улсын хороогоор оруулж жорэгийн сайдын тушаалаар батлуулж одоо үйлдвэрлэхэд бэлэн болгосон. Цаас нь Финлянд үйлдвэрлэгдээд ирсэн. Бид нар бол яг одоо ингээд сансрын нислэг эхлэхийн өмнөх нь үйлдвэрлэлд маш нууц байдал одоо тэр их нарийн юм байсан. Одоо энэ дархны хүнсний гүмнэд даргасан Сумьяд орж их сайн мэднэ. Сумьяд орж дарга бид хоёр ерөнхийдөө нууц юм одоо хадгалж исэн. Аюулгүй хамгаалахын төлөөлөгч дархны аюулгүй хамгаалахын төлөөлөгч комбинат дээр ирж суугаад нууц алдах нь яах нь гэдгийг хямлаад хинаад ингээд бид нар бол одоо ингээд нөгөө чихрийн шугамч ингээд асалтгүй ажилтдаг шугам. Тэр шугамн дээр одоо чихрийнх нь масыг үйлдвэрлэж чихрийг нь хөвлөөд цаасанд боохгүйгээр авчираад одоо тусгай өрөөнд хөргөлтөөр цоочтой өрөөнд тусгай цоочтой өрөөнд хүмүүс суулгаж бол гараар боолгоод одоо тэр набор забор бүгдийн гараар уцтгуулаад ингэж одоо хийжсэн. Тэгээд тэнд одоо ажиллаж исэн дархны хүнсний комбинатын одоо хөшөрсгөө сонхор гэмтийн тэгтээ одоо амьд төвхүүд тэр усууд бол одоо тэр чихрийг одоо боож бэлдэж одоо дандаа намын шүүд хариуцлагатай гэж боож бэлдэж одоо тусгай даалгавар авч тусгай даалгавар авч тэд нар чинь гарт бизнестаа хүртэл миний зөвшөөрөлтөөр гарна бүр тэгхгүйгээр одоо босод мастайгаа нийлэхгүй тэгж үйлдвэрлэж одоо бид нар үйлдвэрлэж бэлэн болгоод намын төвөрөөний 3 дугаар гэлтс дээр одоо би өөрөө аюулгүй хамгаалахын төлөөлөгчтэй хамт 31 дугаар баазын одоо нэг 69-тэй авчир тушааж байсан. Тушаахад энэ яамны хангамжийн гэлцээнд дэр Серендашгээд Серендаш бид нар одоо намын төвөрөөний 3 дугаар гэлтсэд хүлээлгэж өгөөд тэгээд одоо нэг тэр чинь айлаач орохгүй ирж байгаа юм. Дархнаас одоо шууд ирээд ерөөс айлаач орохгүй ирээд яамн дээр ирээд тэгээд л төвөрөөний 3 дугаар гэлтсэд хүлээлгэж өгөөл тэгээд л одоо тэр асуудал яаж гоо тэгээд яг уу сансарт нисэн тэр чинь нөгөө сансарт нисэх гэдэг чинь өөрөө их том риск учраас нислэг амжилттай болсны дараагаар л бүтээгдэхүүн задлагдах ёстой. Тэрний наар бол одоо ерөөсөө одоо олонд ил бож болохгүй юм юм. Финляндд үйлдвэрлсэн тэр чихрийн цаасыг одоо хангамж дээрээс авах ажил бас тусгай машин тусгай машинаар авчираад эскалад нь тусгай өрөөнд хадгалаад тэрнээсээ дээш нь бас одоо үйлдвэрлүүгээ бас одоо нууцлаг байдлаар оруулаад ингэж одоо боож ингэж хийжсэн. Тэгээ энэ чихрийг үйлдвэрлэсэн нь бол хожим ер нь яг хөө тэгээ нэг төв хуучрах тусам одоо их сонин болдог. Сонин. Би нэг Монгол хүн сансарт нисний 35 жилийн ойгоор нэг өгүүлэл бичсэн. Сансрын нислэг зөрүүлсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн түүхэс гэдэг нэг өгүүлэл бичсэн. Тэрэн дээр бол одоо зураг хөрөнгө юм яагаад. Тэгээ юм бол сонин дархны хүнсний комбинатыг өгүүлэлээ та нэг манай хүнсчтэй болов энэ хэвлээд. Тэгээ хэлээ. Бас түүх бол чадгалан шүү дээ. Тэгэхээр чи энэ чинь их олон үйлдвэр яасан байдгийг хөнгөн үйлдвэрийнхэн одоо их олон бүтээгдэхүүн хийсэн байдаг. Аривхийнхэн хийсэн байдаг. Болор чинь одоо юун зориулсан бүтээгдэхүүн шүү дээ. Сансарт зориулсан бүтээгдэхүүн шүү дээ одоо тийм. Болор ирэх гэж тийм болор ирэх гэж. Эднэр чинь ийм байга юм. Тэгээ одоо яам дээр бол Сумьяа сайд комиссийг толгойж байсан. Тэгээ улсын комиссийг бол Адиа дарга
энэ төр толгойж байсан байгаа юм байлээ. За ингээд одоо комиссийн дарын бичгийн энэ дарга нь бол одоо энэ даваад аш байсан. Даваад аш хооронд хэлцээрлээ. Даваад аш хоо бол одоо биднийг одоо ерөнхийдөө өөрөө их сайхан ном гаргасан. Сансны нислэгийн талаар. Тэгээс сүүлд нь яг бай тэрнийг нь бас үзсэн, уншсан. Тэгээд тэг олон жилийн дараагаар яасан чи нөгөө үйлдвэр хөвчлөгдөд 93 4 онд үйлдвэр хөвчлөгдөд тэгээд өөрөө зөвлөлтөөр ажиллахаа болоод томд хөрөмж хөрөмжөө энэ ачаад юм ийн устгаад ингээд дууссан. Цаас нь хүртэл алдах байсан юм байна. Чихрүүдийн. Тэгээд хүний цуглуулганаас би очиж зургийг авчихсан. Тэ. Гэхмэчлэнгийн одоо ийм юмнууд байдаг. Тэгээд Дархны хөсөн Канада тий. Дархны хөсөн Канада ингээд 10 жил ажиллаад Дархны хөсөн Канада яам дэрсэн. Тэгэхээр үйлдвэрдээ ажиллаад яам дэрнэ гэдэг бол одоо бас их сонин шүү дээ. Одоо энэ чинь салбарын бодлого тодорхойлох юм түрээд ирж байгаа. Нэг залуухан инженер хүрээд ирдэг. Хурж ирэхлээрээс чинь энд ажилладаг ажлын горим, тэнд ажиллаж байсан ажлын горим хоёр шал өөр. Энд уншиж судлах юм маш хэрэгтэй. Ирэхэд ер нь намайг авчирсан гол шалтгаан бол тасгч хэрийн кабинет ашиглалтанд орж ирсэн тэр үед. Аа. Энд дэрг онд. Тэгээд тасгч хэрийн кабинет одоо том жихрийн үйлдвэртэй энд бол жихрийн үйлдвэрлэлийг сайн мэддэг ийм инженер хэрэгтэй гэж яамд намайг авчирсан юм. Мэргэжилтнээр тийм ээ. Тэгээ одоо найдын сайд тамдисрын сайд энэ төр жихрийн үйлдвэрийн туршилтын үйл ажиллагаа эхэлж байсан тэр үед үйлдвэрдээ нөчөд одоо энэ пүрүүжүүд дарахтай. За ямар ямар асуудал тулгарч байна, яаж яаж хийж яана гэдэг асуудал яригадаад комплекс импортын төлөвлөл бол ингээ оролцоод ингээд мэдээж хэрэг шинээр үйлдвэр орж гом чинь олон асуудал байсан. Оросын холбогдох байгууллагуудтай одоо харилцах, Оросын ГКС-тэй харилцах, Оросын одоо комплекс импорт нэгдэл энтертэй харилцах ийм олон асуудал гарч ирсэн. Тэгээд оройн хүрээд найдан сайд бол заа чи өнөөшний энэ хоёр цагтл Оросын одоо юмд ГКС явуулах бичвэлдэд өглөө надад өгвөл. ГКС. Аа тий. Тэгээ одоо Оросын гадаадтай эдийн засгийн талаар харилцах улсын хороо. Союз Заграм Поставка гэж том нэгдэл байсан. Тэрэнд бас цагтл бичүүлж ирсэн. Тэгээ шинэхэн инженер яам дээрэд би шинжин хоноод хуучин бичиг баримт тухайд одоо ингээд Оросоор бичээд Маргааш өглөө намжирын сайд үзүүлсэн намжирын сайд улаар юм болгоод өгөлгүй яах вэ? Инженерийн бичиг, төрийн бичиг хоёрын хооронд ялгаа биш шүү дээ. Тэгээд намжирын сайдаар нэг янзлуулж яваад найдан сайд дээр орсон чинь нэг хаан цаяр засвар хийгээ. За ингэ явуул. Ингиж ажиллаа эхэлж ирсэн. Ер нь бол ухаантай баг яам дээр хонж байсан инженер их олон байдгүй. Тийм. Тэгэж одоо төрийн ажил суралцж эхэлж байлаа. Тэгээд яам тэдэн жил болоод манай алцахгүй дарга юунд засгийн газарт дэвшиж ажиллах болоод тэгээд оронд намайг 1986 онд Хөнгөөс төвлөрийн амны Хөнгөөс төвлөрийн гэлцээнд ороод томилсон. Тэгээд тэнд ажиллаж байгаа бүтцийн өөрчлөлт зохион байгуулалтаар 87 онд зүүч юм дээ. 87 онд хүнсний салбар хөдөө аж ахуйтай нэгдэж хөдөө аж ахуйн хүнсний үйлдвэрийн яам байгуулагдсан. Монгол төрж байгаа дарга сайн. Тэгээд манай яамнаас бол одоо хүнсээ дагсан хүмүүс бүгд ийж явсан. Өөр хангамжид ажилдаг, санхүүд ажилдаг, болсон хүчинд ажилдаг, захиргааны гэлтэст ажилдаг, чандрын гэлтэст ажилдаг гэх мэт юмгийн хүмүүсд нь хүнснийхээ үйлдвэрийн гэлтэстэй хамт хөдөө аж ахуйн хүнсний үйлдвэрийн яамд очисон. Тэгээд гунгаа дор цайд бол одоо хүнсний салбарыг маш илэрхсгээр хүлээж авч тэр одоо хоёр салбарынхныг одоо нэгтгэхэд маш том хөв нэмэр орсон хүн гэж би дотоо бодож явдгийг. А тэгээд салбараа одоо их сайн мэддэг дамжсрын сайд байсан. Тэгээд орлог сайд дээр дамжсрын сайд тийм ээ. Тэгээд тэр чинь 3 дэд сайд байсан баг шүү. Орлог сайд байсан баг. Ер нь олон орлог сайд. Орлог сайд 3-4 орлог сайд. Усны аж ахуй эрхэлсэн орлог сайд, хөдөө аж ахуй эрхэлсэн орлог сайд. Газар тариал эрхэлсэн орлог сайд, хүнс эрхэлсэн орлог сайд. Тэгээд нөгөө хөрөнгө оруулалт эрхэлсэн хөрөнгө оруулалт эрхэлсэн орлог сайд. 5-6 орлогчтой байсан. Тийм ээ. Эрдэнэ жуга шинжилхэн хариуцсан орлог сайд эрдэнэ жуга энэ төр байсан. Ингээ тэр үед бол одоо гонгад орж байгаа өөрөө сайдны зөвлөлийн орлогч дарга өгөөд манай яамны сайд байсан. Тэгээд тэр ажлыг яасан бид нарыг бол одоо
ер нь юу гэхдээс хүнс хөдөө аж ахуй хоёрыг яагаад нэгтгэсэн бэ гэдгийг надад ойлгуулах гэж гоотаж бол хагасай болгонд дууддаг гэсэн. За чи яваад тим салим хаарцсан бэрмэр ороод ш. За чи яваад тэр Туурын экспедиц тэр Арангаа Тариатын экспедиц тэгээд наашаагаан тэр Туурын замаар яваад ш. За чи тэр юунд яасан байна? Газар трейлинг бас нутгаар яваад яваад ингээд одоо хагасай болгон одоо ингэж томилтоор явуулд. Тэгээ би тэндээс нэг юм л зүйлийг олж ирсэн. Сайлийн механикцэн ПРМ гэдэг бол яг юу ер нь хөдөө аж ахуйхан бол юмын дутуу харж хийсэн. Манай хүснийхэн бол инженерүүд ажиллах хүмүүсүүдэд их сайн бэлдсэн байсан. Сайлийн механикцэн ПРМ-ийг бол ерөөсө сангийн аж ахуй дараа очиад ПРМ юм байшин бариад өхөр бодлож яваад ингээд л одоо ерөөсө хөдөө аж ахуй гэж эндүүрсэн гэж би бодлоо. Тэгтэл тэр бүл үйлдвэр байсан. Тэр бүл үйлдвэр байсан. Тэр үйлдвэр цан техникийн мэрэгжлийн хэрэгтэй. Агааржуулалтын мэрэгжлийн хэрэгтэй. Тэр үйлдвэрт тоног төхөөрөмжийн мэрэгжлийн хэрэгтэй. Механик тийм механик гэж нэр хэрэгтэй. Аа тэгээд дээрэс нь мэдээж хэрэг одоо малын юмч зоо техникч хэлдүүлгийн зоо техник хүмүүсийн тийм хүмүүсд нь байгаа юм. Зүгээр хэр зэрэг яа зоргсон байдаг энэ. Тэгээд ер нь бол манай сайлийн механикцэн ПРМ бол тэр өндөр ашиг шимтэй өхрүүдийг бүрэн одоо ашиглахад бол нэлийн зээдээ байсан шүү. Ямагт. Тэгтээ яг хамгийн гол нь энэ эхлүүлс нь их чухал байсан. 36 ПРМ байсан. Одоо тэдний чинь бүгдийг нь устгаад тэгээ одоо ахаад эхэлж шít. Тэгээ одоо махны чиглэлийн өхөр сэлэмгийн үйлдвэрийн өхөргээ сайхан өхөр гаргачихсан тэр одоо Булган аймагт тэр өхрийн яж ахуйч их сайхан юмж үлээ. Орхон үйлдвэрийн хооны гээд сайхан хооны байлаа. Ингээл одоо энэ юмнууд чинь цаашаага ингээд л үргэлжлээд явсан бөл өдөрт бол их мундаг болсон байх хэрэгтэй гэж би дотроо боддгийн. За үйлдвэрүүдийн хувьд бол яг хөө ер нь одоо 90 онд бол 90-ад онд бол үйлдвэрүүдийг бол одоо навч оногсон да. Ер нь би бол одоо нөгөө Америк эмчилгээ хийгцэл гэж бодоод идэв. Шок терапи. Тий. Гэдэг юм хийгцэн. Тэгээ одоо ерөнхийдөө муужруулж унагаа буцаа сэргээ, тийм ээ. Тэгэхээр энэ бол юу гэхээр шоковой терапи гэдэг бол зөв байс туу буруу байсныг гэдэг бол одоогийн өндөрлөгөөс харахад бол ихээхэн өчир дутгалттай байсан гэж алдаа байсан байна гэж ингэж харагддаг. Бүх үйлдвэр одоо ингээд л үйлдвэрүүдийг устгаад л ингээд явсан. Ер нь яг зүгээр одоо алтан тариа апгүй хоёроос бусд нь ер нь бараг устсан шүү дээ. Мах камерад. Зөв мах камерад яг гэдэг яамны үйлдвэрүүдгээр одоо нэдлгаа мэдлгаа тэр юм чинь бүгд байхгүй болсон шүү дээ тийм ээ. За сүүл нэмээ тийм сүүл. Тэгэл одоо юу боддог байхгүй. Ингээд л хямны үйлдвэрүүд тэгээд энэ хөргөлтийн үйлдвэр ямар хэмжээнд одоо хадгалж байна. Одоо таныг ажиллаж байснаас хойш хөргөлтийн үйлдвэр ер нь одоо ямар болсон бэ? Энэ одоо би боддог байхгүй юу? Тэгээ ингэж унгаад тэгээ сүултний үгээрс бид нар эргээд мах экспортлох тухай ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр мах экспортлоход бид нар 90 онд 80 хэдэн онд юу ярьж байсныг одоо ярьж байгаа. Энд тэгэл одоо бид нар ямар газраас зөвшөөрөл авчиж чинь Монголын мал одоо махыг гарах хятад руу гарах зөвшөөрөл авчиад араб руу гарах зөвшөөрөл авчиад а бусад цивилизованы улс руу мах гарах бид нар зөвшөөрөл авч чадчихна уу чадахгүй байх шүү дээ орсуугаач гаргаж чадах юм биш шүү дээ орсуугаач гаргаж чадах тэр үед л хэцүү байсан тэр үед хэцүү байсан а тэгвэл энэ юу хэлээс малыг эрүүлжүүлэх асуудлаас эхлэх ёстой тэгэхээр энэ юм чинь бол одоо ингээд дистрата явах ёстой бодлого явах ёстой юм зүгээр дорнтод дахиж очиод за 100 мянган тонн мах гаргана гэж ингэж хэлчихэж байгаа юм нэг сайд. Тий. Тэгээд 100 мянган тонн махыг зүгээр ингэж гарчхад гаргачихдаг гэдэг биш байхгүй юу? Ихээхэн бодлогын арга хэмжээний том зүйлүүд хөдөө аж ахуйтайгаа хамт, мал аж ахуйхан хөгжилтэй хамт үйлдвэрлэлийн хөгжил нь ингэж явах хэрэгтэй. Тэгээд нөгөө тэр хэрэглэгчийн хэрэгцээнд таарсан. Би Англи махны одоо юм дээр очиж ирсэн институт төр одоо хөдөө аж ахуй одоо бидний харуул хөдөө аж ахуй юм да. Тэгэхдээ тэд нар бол одоо мах үйлдвэрлэлийн институт гэж яриад байгаа. Зүгээр одоо сайн үйлдвэрийн бухны үрийг цуглуулдаг. Тэгээд одоо махыг яаж гаргахгүй энэ одоо хэрэглэгчэд ямар одоо ямар шаардлагат нийцүүлж гаргахгүй. Тэгэхээр тэр Английн тэр одоо нийтийн хоолны газар уудууд юу гэхээрс за чи 2 см өөх 2 см мах 1 см өөх 2 см мах ахаад 1 см өөх ахаад 1 см мах гэсэн ийм алгалсан
мах гаргаж өгч. Мармор алгаж тийм ээ. Тийм. Мах гаргаж өгч захиалдаг. Тэгэхээр яг тэрний дагуу тэр хүрийг бард тэжээдэг. Тэгэл тэгж тэжээсэн тэгж одоо шинжлэх ухааны үндэстэй хийдэг юмыг бид нар бол зүгээр л одоо юу гэдгийг одоо зун сайхан бэлчээрээ хөтүүлээд л өвлөн яаж. Бид гэдэгт бэлчээрийн малыг бол бэлчээрийн махыг бол гайхамшигт ямах гэж байгаа. Бид нар бэлчээрийн махыг олон улсад одоо сурталчилж эрүүл бэлчээрийнхаа малыг эрүүлжүүлж тэрнийг зүгээр ингээ гаргадаг тэр одоо болсон мах үйлдвэрлэлийн махнаас илүү өн хөрөх болцоо бол байгаа. А тэгвэл энийг бол одоо бид нар өдий хүртэл одоо бүрэн ашиглаж чадахгүй байгаа л харамсалтай байгаа даа. 90 онд чинь өмчөвчлөл нөгөө тэний шок терапи гэдэг шиг цочрол эмчилгээ өөрөөр хэлбэл социалист үнэртэй муулгын эхлээд устдаг. Дараа нь бол буцаага шинээр байгуул гэсэн зөвлөмжийг өгөөд л бид ч тэр лөө шуурж орсон л доо. Тэгээд хөдөө аж ахуй хүнсэтэй аж ахуй яамаа нэгдэ тэгж ажиллаад тэгээд тэг яг ер нь бол ингээд хүнсэтэй аж ахуй яамыг ингээд нэгтгэхийн эхсүүлийг нь гунга дэрж байгаа билээ сайн тавьсан байх тавьсан гэж боддог. Тэгээд яг 90 онд би баг хурлын гишүүн болоод явсан тэрнээс хойш бол одоо 90 онд нөгөө хүнсний салбарын одоо тэр яамд байдаг ерөнхий одоо юу таныг сайд байхад нэг арай гайгүй байсан бах. Одоо тий нэлийн юм ихэлсэн бах. А тэгээд л одоо тэр хүртэл бол нэг хэсэг хугацаанд их өвсөн шүү дээ. Тэгсэн тэгсэн. Тий хүнсний салбар бол ер нь бүр ер нь бол 90 оноос 2000 он. Би 2000 онд дид сайд болсон. Дараа нь сайд болсон. 2000-аас 90 оноос 10 жилийн дотор ч сайхан тий ер нь байхгүй болсон. Байхгүй болсон шүү дээ. Тэгэл хүнс Улаанбуудаа экспортлол байдгсан бол 90 онд ч би чи Улаанбуудаа экспортлол байтугай Улаанбуудааныхаа нэг 13 орчим үеиг өөрснөө үйлдвэрлэсэн. Япон, Америкийн будаа гарч ирсэн байх тий. Тижээгдэж явж байгаа сар тийм шүү дээ. Тэгээд 90 оноос хойш нэг жоохон 2000 оноос хойш нэг бодлого жоохон өөрчлөгдөв. Тэгээд нураац юм буцаа сэргээх бас амаргүй. Тэгээд натрий аюулын мэдрэмж бол л тэ манай хүнсний аж үйлдвэрлэлийн салбар. Тэгээд та 90 онд баг хурлын гишүүн болсон. Тий. Баг хурлын гишүүн. За тэгээд тэр үеийн гаргасан хууль тогтоомжийн тэр үеийн их хурл баг хурлын тэр бол маш их зарчимтай хурл их чиг олон зүйл хийх гэж оролцсон. Тэр үед одоо яг хүнсний салбарыг тодорхойлж байсан хүний хувьд ингэж замбраагүй өмчөвчлөл, ингэж замбраагүй одоо бүтээсийн маань нурахын талаар одоо ямар бодлого барьж яагаад дийлээгүй юм гадны дотны нөлөөд эндүү их байсан уу энэ талаар тавс нэг тодорхой одоо энэ шүү дээ одоо 90 он бол 92 он бол улсын баг хурлын үе тий Тэр үе сайн би улсын баг хурлын гишүүн байсан. Улсын баг хурл бол одоо тэр үед ч одоо нэг ийм нөхцөл үүсчлээ шүү дээ. Ерөөсөө ингэ. Социалист нийгэм бол мухардалд орлоо. Аа. Дэлхий даяараа мухардалд орлоо. Тэгэхээр энэ зах зээлийн нийгэм гэдэг имийг одоо эргэлт бүсэлдгүй энэ рүү орох болгоны. Тийм учраас 90 онд одоо би хамгийн чухал шийдвэр төрийн хамгийн чухал шийдвэр бол Бүгдээрх Монгол Ард Улсын Ардын Хурлын 12 дахь удаагийн сонгуулийн 11-р юу гэдэг 11-р чуулган гэдэг баха. Тэр чуулган. Өөрөөр хэлбэл 90 оны 4 сард 5 сард чуулсан чуулган. Тэр чуулгандар нөгөө үндсэн хуулийн нэмэлтийн тухай хууль гэж баталсан. Тэгээ нэмэлтийн тухай хуулиар нөгөө Монголын төрийн бүтцийг өөрчилсөн. Өөрөөр хэлбэл Монголч нэг юм байлаа шүү дээ. Намын тогтолцоо. Ардын хурлын тэргүүлэгчд Монгол Ардын Хувьсгалт Намын төгөрөөний нарийн бичгийн дарга Ардын хурлын тэргүүлэгч юу төгөрөөний 1-р нарийн бичгийн дарга Ардын хурлын тэргүүлэгчдийн дарга 2 гавсарч байсан. Энэ нь бол Монгол улсын ерөнхийлөгч маяг дэшх уу. Хэрэг дээрээ бол парламентын засгийн юм шиг харагддаг. А тэгтээ намын удирдлага бол гол асуудал шийдэг ийм тогтолцооноос төрийн удирдлага голддог тогтолцоо руу шилжүүлэх гэж тэр 90 оны 5 сард болсон Ардын хурлын чуулганаар одоо үндсэн хууль нэмэлт өөрчлөлтөөр болсон. Тэгээ энэ нэмэлт өөрчлөлтөө төрийнхөө тэр үндсэн хуулийн 60 оны үндсэн хуулийн төрийн байгуулал гэсэн хэсгийг өөрчилсөн. Ингээд бол одоо Монгол улсын Монгол улсад парламентын засгтай улс байна. Ардын хурл, улсын баг хурл, Монгол улсын ерөнхийлөгч гэсэн институт байна. Монгол улсын засгийн газар бол ерөнхий сайдтай байна. Тэстэй байна гэдэг. Ингээд одоо энэ юмнууд хөшлөгдсөн.
За ингээд энэ шин сонгуулиар байгуулагдсан тэр Арди хурлын 90 оны хавар болсон юу тэр одоо хавар нь болсон энэ чуулган дээр сонгуулсан байхгүй юу? Өөрөөр хэлбэл одоо 6 сарын зүүлжир болсон сонгуулиар шин Арди хурл байгуулагдаад намар нь 9 сар жуулсан. 9 сарын 3 4-нд эхэлсэн санагдаж байна. За тэгээ энэ 9 сарын чуулганаар бол одоо ингээд нөгөө шин нэмэлт өөрчлөлтийнхаа тухай засаг дарынхаа тогтолцоо бий болгосон. Тэгээд тэр үед бол яг Ардийн хурлын нэгэн сонгуулиар бий болчихсон. Ардийн хурлаас улсын баг хурлыг байгуулсан. За улсын баг хурлд юу гэхлээрс хамгийн эхлээд юу гэхлээрс нөгөө намуудаар санал хураасан. Улсын баг хурлын гишүүд. Ардийн хурлын депутатууд бол сум бүрээсээ ингээд сонгогдоод явсан. А улсын баг хурлыг бол намуудын нэрээр сандраатсан. Тэгээд айл нам хэдэн хувийн санал авах гэдгээр нь тэр нь суудлыг хуваарилж ингэж явсан. Тэгээд би Монгол Ардын Хөвсөлт намын суудлын дээр улсын баг хурлд суусан 2 жил суусан. Тэгээд энэ хурлаар бол одоо энэ хурл бол ерөнхийдөө улс орныг зах зээлийн эдийн засгийн систем шилжүүлэх, шин систем шилжүүлэх хөрс суурийг бий болгох ийм зорилготойгоор ерөнхийдөө ажилласан баг хурл. Тий. Энэ хөрс суур яаж бий болох вэ гэхээрс ерөнхийдөө бол бид нар чинь нэг талт нь өнцөө хууль яваад идэх. Төрийнхөө тогтолцоог бол тэрүүгээр шинчилсэн өнцөө хуулийн нэмэлтээр өөрчилчихсэн. А нөгөө талт нь одоо нөгөө тэр өнцөө хуулийн дагуу гарсан хуучин хууль байгаад байдаг. Тэгтэл юмнууд чинь бас нэг шин маягаар явмаар байдаг. Тэгээ энэ юм руу шилжих одоо шилжилтүүдийг хийх ийм зайлшгүй шаардлага басна. Тэгэхээр энэний гол юм нь нөгөө шин өнцөө хууль. Тэгэхээр шинэ өнцөн хууль дээр их ажилласан улсын баг хурл. Тэр завсраа бол хуулиуд гаргасан. Тэгэл одоо социализм үеийн захиалгад итгэврийн хууль, хөдөлмөрийн хууль гэдэг л гарч ирсэн шүү дээ. 90 онд чинь. За тэгээ одоо юу гэдгийг татврын хууль, татврын хуулиудыг гарцаагүй тэр зах зээлийн нийгэм рүү ямар нэгэн хэмжээгээр алхам хийсэн ийм хууль гарах ёстой. Тэмдэгтийн ураад зураам гэдэг л одоо энэ юм нууч юм гарч ирсэн. Нийгмийн даатгал гэдэг юм руу шилжиж гэсэн анхны алхамууд юмнууд хийгдэж ирсэн. Ийм үе. Тэгээд ерөнхийдөө 90 он гэдэг чинь юу гэсэн дэлгүүрийн лангуун дээр бор давс юу хоёроос гойм хоёроос юмгүй болсон үе шүү дээ. Тэгэхээр энэ үе энэ үед бол юу гэсэн их богино хугацаанд л энэ шилжилтийг хийхгүй бол тэгэхэд ерөөсөө улс орн бол их хэцүү байдалд орох юмсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ шилжилтийг хийх бэлтгэлийг одоо бас улсын баг хурл ямар нэг хэмжээгээр хийсэн гэж бодож байгаа юм. Нэг хоёр дагуултны үхлээс одоогоос ялгаатай нэг зүйл нь бол улсын баг хурл хэдийгээр олон намаас бүрдсэн. 4-5 намаас бүрдсэн ч гэсэн өөртөө бол юу гэхээрээс улсын баг хурлаас гаргасан шийдвэртээ маш их үнэнч байсан. Гаргасан шийдвэрт. Олонх цонх гэж одоо маш олон удаа ярьж санал хураагаад олонхоороо шийдсэн асуудалтай бол бүгд үнэнч байсан. Энэ бол одоо парламент ёсны одоо маш дан зурсүүлчлийн ардчлалын гол цөм нь шүү дээ. Энэ бол одоо маш үнц юм. Одоо ингээ хараад байхад сүүлийн үед бол би тийм байсан, би ийм байсан гэж ярих дуртай гişүүд гараад ирчихэж байна. Энэ бол юу гэхээс ардчлал нэгэнт одоо олонхын дараа уурсуудлыг бүгдээрээ хэлцээд олонх нь цөөнхийнхөө дуу хоолойг сонсоод олонхоороо шийддэг, олонхоороо шийдсэн юм а бүгдээрээ биелүүлдэг гэдэг. Энэ ардчлалынхаа гол юмнаас заримдаа ухрах хандлага харагдаад байгааг харамсаад байдаг. За ингээд дараа нь бол 92-оос 96 оны сонгуул болсон. Одоо 96 оны улсын их хурлын энэ шин үндсэн хууль батлагдсны дараах анхны сонгуул. Энэ сонгуул би Чингэлтэй дүүргээс сонгогдсон. Одоогийн Чингэлтэй дүүрэг. Тэр үед Сүхбаатар дүүрэг гэж байсан. Сүхбаатар дүүрэг хоёр тойрогтой. Одоогийн Сүхбаатар дүүрэг, одоогийн Чингэлтэй дүүрэг гэсэн хоёр хуваагдсан. Ерөнхийдөө нэг юм баяртай энэ тойргоос бид нар олон мандаттай тойргоос сонгогдсон. За энэ сонгуулийн хууль хэлцэх гэж одоо бөө юм болж ирсэн. Тэгэхээр энэ сонгуулийн хууль олон мандаттай тойрог гэдэг энэ бидний нэг гурван гишүүн гаргасан. Тэгээ тавуусрангийн хар сонгуулийн хууль мөл энэ төрөг зүйл нэрлэгдэж ирсэн. Их хэтэрхий айхтар ялгдсан учраас сөрөг хүч маань тэгэд нэрлэж ирсэн. Зонг маань. Тэгээд тэр хуулиар одоо улсын хурл Монгол Ардын Хөвсгөн 72 суудлаар авсан. Тэгээд одоо их үнэлгээ олонхулсан. Тэгээд энэ улсын их хурл юунд
улс орныг шинэ үндсэн хуулийн дагуулах зэйл шилжүүлэх одоо органик хуулиудыг гаргасан. Тэр нь шүү дээ. Тэгээ та нэг эмигд их өөрөлдөх юм бол 92-оос 96 оны хооронд та их урсан үйлс. Тэр байтугай 92 онд Монгол Ардын Хөрсгөл там 72 судал авчихсан. Тэгсэн мөртлөөс энэ өмч хөвчлийн бодлого ялангуяа энэ үйл төрбөрийн процесс чинь одоо бүгдээрээ ингээд маш хүнд байдалд орлоо шүү дээ. Тэрэндээ бид юун дээр алдав? Бид өөрснөө хийж чадахгүй байсан шалтгаан нь бол гадны дотны нөлөөлөх орсон уу? Би бол Дэлхийн банк, Улсын валютын сангаас хуулаад их нёсө хийхгүй бол тусламж үзүүлэхгүй гэсэн бодлого явуулсан болооч гэж бодогдгийн шүү дээ. Тийм учраас тэгээд нэг 2000 он хүртэл бол чимэр навсунлаа шүү дээ. Тэгээд засгийн газруудын буруу юу? Гадны дотны нөлөө юу? Хууль тогтоогч байсан энэ үе бол сая та өөрөө хэлснэг нэг жоохон хардуу үе байла тийм ээ. Ерөнхийдөө бол юулийн процесс тэр чигээр унсан тийм. 92-оос 96 оны улсын их хурл бол хүнд нөхцөлд ажилласан. Маш хүнд нөхцөлд. Энэ нөхцөл нь юу гэхээр бид нар зүйл толгойт ус гэдэг одоо агуу том тижээгчтэй байж гээд тэрнээсээ задраад тэрнээсээ салсан. Өөрснөө ч манахаас илүү хүнд байдалд орсон. Өөрснөө ч манахаас тухгүй хүнд байдалд орсон. За нөгөө талд нь юу гэхээрс Монгол улс тэр үед гадны дотны ямар нэгэн одоо дэмжлэггүйгээр өөрөө явах юм. Боломжгүй бас. Тэгэхээр энэ нөхцөл байдлаас болоод засгийн газар бол ер нь гадныхаа дэмжлэг Америк одоо юу гэдгийг энэ улсуудынхаа дэмжлэгийг авах, олон улсын байгууллагынхаа дэмжлэгийг авах гэдэг юм руугаа нэгэн одоо. Хандивлэгч гэдэг үг. Хандивлэгч гэдэг үг рүү одоо хандивлэгч гэдэг юм руу нэгэн хандарч эхэлсэн. Аа тэгэд ерөнхийдөө ер нь бол нэлийн тийм гарц муутай байдал орсон байхгүй юу? За тэгээд яг өмч хөвчлийн хууль гарсан, өмч хөвчлийн хуулийг муу гаргасан. Муу гаргасан. Бид нар бас ер нь энэ юм чи болох юм уу, болохгүй юм уу гэдээ их ярьсан. Ярьж ер нь дийлдээгүй тэгээд л одоо өмч хөвчлийн хууль бол их муу гарсан. Тэгээд л одоо тэгээд хөвчлөлтлээ. Цэнгэр тасвараа тараачлаа, ягаа тасвараар юм тараачлаа. Аа тэгээд тэрнийг хойноос нь яг хэвээр нь одоо авч явах тийм нөхцөл болцоог бүрдүүлэх тиймнүүд нь юу зэгдэг вэ? Чүнхи эздүүд нь нэг тасалбарын эздүүд нь биш. Гадных нь салбар мэдхгүй хүмүүс орж ирсэн бас нэг алдаа байсан байж магадгүй. Би бол сүүлд нь яваад ингээд марж ирсэн чинь Оросд бол ухаандаа ингээд нэг том засварын завод байхад өдөрдгүүд нь овчилсан байсан. Би тийм юмтай таарсан. Тэгээ тэр нь бол бүр одоо ингээд өөр 90-ад оны сүүлийн хагас хүртэл одоо тэгээд бүр амжилттай ажиллаад ингээд явж байгаа. Тэр одоо юу замын машин хийдик болчихсон. Одоо зам технологи шинжилсэн орчин үеийн тохиролцоо юм болсон байсан. Тэгэхээр манайх ч гэсэн манай инженерүүд өгөөд боломжийг нь одоо бүрдүүлээд тэр үед нэг яг хөө эргэлтийн хөрөнгө гэдэг асуудал байсан л да. Эргэлтийн хөрөнгө бүх үйлдвэрүүд эргэлтийн хөрөнгө болжсэн. Ягаад гэвэл мөнгө байхгүй учраас одоо юм хадталж авч түүхэдээ хадталж авч үйлдвэртээ оруулах боломж мутжсэн. Тэгэхээр тэрний нэвэл харин ёстой зээл хөл элдөнгийн хамаар яаж гээд ингээд одоо үйлдвэрийн амьд авч үлдэх байсан юм. Харамсалтай. Харамсалтай юм шиг. За яг гэхдээ яг юу нь бол ингээд 90 жилөө тохиолдоод аж үйлдвэрийн сал хүнсний аж үйлдвэрийн сал 90 жил болчихлоо. Тэгээд эн чин аливаа хөгжил чин дээшээ доош явдаг. Ерөнхийдөө 30 оноос эхсүүлээд бол дан дэвшиж явжгаад 90 онд нэг нураад тэгээ 2000 оноос хойш бас нэг арай жоохон сэрэх хандлагууд байгаад ялангуяа хүнсний салбарууд маань технологи шинжилгээд бас ингэж өөрчлөгдөж явж байгаа бол баяртай л байгаа юм да. Тэгэхээр таны хувьд бол та бол дан гэж бодлого тодорхойлоод явж байгаа хүн. Яг бид бол янзаар төрчин хүнсний одоо салбараа яаж хөгжүүлэх үү гэд ингэ бодож байхад одоо 90 жиллоо 100 жилээр энэ 10 жилд одоо ер нь яг ямар зүйлийг хийвэл бид хүнс экспортлогч өөрийгөө хангаад хүнс экспортлогч орн болох вэ гэж бодлогын үед бол одоо олон жил бодвол тодорхойж өгнө үед энэ чиглэлээр таны бодол юу нэг байдаг. Гэхдээ би одоо ингэ харж байгаа ер нь манай газар тариалангийн салбарт бол нэлээд тийм шин техник технологи сайн нэвтэрчлээ. Бид нар бүх оюутнуудаа аваачаад ингээл одоо тарийн төлөө дээр аваачаад нөгөө хураалтын чинь нөгөө трактор компани шиг өдөр шөнөгүй ажиллаулаад л одоо
11 сард одоо хөвтө орсон хойно л урах дуустдаг гэсэн. Одоо чинь ерөнхийдөө бол одоогийн манай оруулаад ирчихсэн техникийн боломжууд ер нь манай газар тайлангийн салбарын 45 хоногт бараг урах сураач гэдэг юм шүү. Тий. Ганцхан ажилхууны хүчний хомсдол бас байдаг. Тийм байж болох юм хэцүү байхад байгаа шүү. Тэрнийгээ бол одоо ингээд бодлогоор янзлах хэрэгтэй. Газар тариалан бол ингээд ер нь цаашаага явах нь. Батрынхан 3 дугаар аян одоо бидэнд бол өөрийнхөө орсон дургуулсан хүнсний ногоо. За тэгээд одоо гурил юм хэрэглэх. Энэ бол одоо бүрэн боломж. Энэ боломж ерөнхийдөө бүрдэн. Их ойрын ирээдүйд бүрдэнэ гэсэн над тийм өөдрөг итгэл байна. Мах үйлдвэрлэлийн хувьд бол одоо бодох ёстой. Энэ хөдөө аж ахуй тухай хамт явахгүй болохгүй. Нэгдүгээр төлөв үүднээс олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн эрүүл бэлчээрийн мал аж ахуйн ийм одоо нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл шүлхий гэдэг юмыг сургаггүй. Бид нэр одоо бом элдвэнгийн өвчнийг их олон жил устгасан. Устгаад байсан. Тэгтэл одоо зарим сүүлийн жилүүдэд одоо илрэх болсон. Ийм юмнуудаас салах ёстой. Нэгдүгээрт. За хоёрдугаар ч үүгээрс мах үйлдвэрлэлийг хоёр чиглэлээр бэлчээрийн малын мах гэдэг юм. Энэ бол одоо нэг салбар. Нөгөө талд нь юу гэхлээс одоо эрчимцэн хагас эрчимцэн. Тий, эрчимцэн хагас эрчимцэн малын махыг экспортлох асуудал. Уругвай гэж одоо Америкийн жижиг хөл ус байна. Тэр одоо 3 сая хүн үнэтэй. Өмнөд Америк юм даа. Өмнөд Америк. Тэгээд 9 сая хүртээ гэж би уншсан. Тий. 9 сая хүртээ. Тэгээд үхрийн махыг экспортороо дэлхийд тодорхой байр эзэлдэг бүр дээгүр байр эзэлдэг. Тэгэхээр бидэнд бас тийм боломж байх. Энэ боломжийг бий болгох хэрэгтэй. Нэгдүгээрт нь бэлчээр ярилжуулаа бэлчээрийнхаа малыг, хоёрдугаарт нь эрчимдсэн малынхаа имийг. Мал аж ахуй газар тариалан хоёрыг хослуулж. Тэгээд нөгөө тижээлийн ургамлын одоо тарих бичээрийн даацсан дээр анхаарах хэлмнүүд байна тийм ээ. Хэрэглэж дээ шүү дээ. Энэ одоо ингэж одоо мал аж ахуй газар тариалан өөрөөр хэлбэл юу гэхээр эрчимдсэн мал аж ахуй өөрөө тариалангуур явахгүй тийм. Явахгүй шүү дээ. Тийм учраас энэ юм бол одоо маш сайн болж ингэж явах хэвээр махны үйлдвэрлэлийн салбар ингэж өгч хэвээр. За тэгээ боловсруулах дагах үйлдвэрүүд байна. Устсан юм их байна. Одоо яс боловсруулах яс гэдэг юм. Бид нар одоо энэ дотор мах гэдэг юм хаяад байна. Ялангуяа хөдөө орнуудад ингэ хаяад байна. Эвэр туурай дандаа одоо ашиглаж байсан юм дуучин. Хуучин ашиглаж байсан юм одоо ингээл яснаас чинь гурлийн наван, досын наван одоо ингээл наад захна. Тэгтэл одоо гоё жимглийн зүйл хийн. Энэ чинь одоо ер нь одоо юу эсийг хийх вдэ тий. Ийм юмнуудаа бол давхар бодоод явах хэрэгтэй. Тэгээ ингээд ийм одоо бол мэдээч хэрэг нэг маккамнад гэсэн нэг том юм барьж хаал дэрэгд нь бүх юм а хийнэ гэж байхгүй. Тэгэхээр нэг том үйлдвэрийг дагаад жижиг одоо тийм бизнесуд орж ирээд тэднэрээсээ түүх хэдний бэлэн гарч ирж байгаа. Тэрнийг нэг хүнрэхгүйгээр одоо тэднийг дэмжиж ингээд хөгжөөд явах болцоо бол харагдаад идэг. Тэгээ энэ нэг сайн явж өгөхгүй байгаа юмнууд байгаа. За тэгээ манай хүнс гурлан бүтээгдэхүүн хүмүүс яг одоо ингээд бас дэлхийн чиг хандлага руу нэгэн төгчглөө. Тэгээ би бодож байгаа юм яг ерөнхийдөө цааш тавал хүний эрүүл мэндийг бодох хэрэгтэй. Бид нар энэ зохицуулах хөшлөгтэй хүнс гэдэг юм руу нэлээ явах хэрэгтэй гэж. Ер нь бол юу хөлөөс хүний идж ууж байгаа юм хүнд бүлэг 60 гараа одоо хоног тутам юу гэдгийг одоо идж байгаа хоолороо 60 гараа төрлийн эдс бодис 13 төрлийн амин дэм 13 төрлийн органик нэгдэл 3 төрлийн шүвтэн хүчил гэсэн одоо шинжлэх ухаанд л байдаг юм л да. Ийм мега та организмда хөлийг авч явах юм бол хүн эрүүл сарвал урт удаа наслах боломжтой, хөдөлмөрийн чадвартай, чанартай урт наслах боломжтой гэдэг юм. Тэгэхээр энэ юм руу манай хүнсний салбарынхан бас илүү их анхаарах хэрэгтэй. Зохицуулах үйлчлэгээтэй хүнсний талаар сүүлийн үед их ярьж байна. Энэ зүйтэй янз бүрийн одоо олон үртэй талах гурлан бүтээгдэхүүнүүд хийдик болж байна. Энэ маш зүйтэй. Цаашаага олон өргөжин дэвжиж өгчөх баг. Сайхан ирээдүй харагдаад байна гэж бодоод байгаа. А танд их баярлалаа. Одоо ингээд яг хүнсний аж ахуй үйлдвэрийн салбарын үүсчихсэний 90 жилийн одоо бодлого тодорхойлж байсан хүний хувьд тодорхойлж байгаа хүний хувьд их сайхан санаануудыг хэллээ. Тэгээд ялангуяа энэ төрийн ажлыг төрийн бус байгууллагаар хийлгэх. Төрийн бус байгууллага маань бол яг жинхэнэ мэрэгжлийн хувьд бол
одоо инженер техникийн ажилтнаас хуулаад ажилтан удирдлага хүний ажилт учраас манай хүнсчтэй бол яг тэр хүнд үед 90-аад онд 91 оны үед бол хүнсчтэй холбоо гэсэн байгуулгыг манай салбарын гомб гээд одоо эрдэмтэн доктор хүн анх хэлэлцээр болоод тэгээ энэ 30 жил бол бид энэ төрийн бодлогод хүнсний асуудлын талаар одоо боломж хэмжээ зөвлөгөө гэж төрийн ажлыг бид одоо аль болохоор өөрсдөө ачаал багтаад авахын тулд манай хүнсний боловсруулах үйлдвэрүүд бол их төвшөлтэй технологи дэлхийн том инновац тулгуурсан технологиудыг оруулад ирчихсэн байгаа л. Тэгэхээр энэ хүнсний аж үйлдвэрийн салбарт одоо бодлогын талаар та нилээ ярьлаа. Энэ төрийн бус байгууллага хүнсчтэй холбоо маань бол одоо та бүхтэйгээ уулзаж цааш тань төрд мэрэгжлийн хувьд өндөр зөвлөгөө өгөх, дээрэс нь одоо чанартай зөвлөгөө өгөх, тэгээ дээрэс нь хүнснийхээ салбаруудыг хоорондоо ив нэгдэлтэй хамтарж ажиллаж бид дотоодоо өрсөлдөгч биш гадаадын зээлд хамтарж ажиллах гэсэн бодлогыг нэлээ явуулах гэж оролж байна. Ингээд хүнсчтэй холбооны талаар та бас эхнээс мэдэх баах ер нь тэр бодол сандаа хэлээд тэгээ төгсгөлдөндөө салбарынхандаа түрүү мэдчилгээд өчүүлсэн дахиад нэг бодлогын талаар хэлдэг үг хэлээд төгсөө одоо би ингэж бодож байна. Төрөл ер нь ийм ялангуяа аж үйлдвэрийн салбар. Барилгын салбар. Зам энэ одоо эрчим хүч ийм салбарт бол одоо ингэж төр өөрөө оролцолтой байх бол маш утга учир багтай байх. Айл болохоор энэ мэрэгжлийн холбоодын ийг холбоодоор өөрсдийнхөө үргийг гэрээгээр гүйцэтгэх хэрэгтэй. Тэгвэл энэ авилга илдэнгийн юм чинь багасна. Салбараан гэсэн зүрх сэтгэлтэй хүмүүсүүд нөгөө хүмүүсүүдээс авилга аваад цуурна гэж ерөөсөө хэцээхгүй шүү дээ. Тэгэхээр салбарыг гэсэн ямар ч зүрх сэтгэлгүй хүмүүсүүд л тэднэрээс авилга авч өөрсдөө хөжиж байгаа юм. Ер нь бол би ийм юм хийгээсэ гэж үнэн сэтгэлээсээ хүсдэг. Ер нь төр өөрөө энэ одоо ингээд янз бүрийн лиценз зөвшөөрөл энэ одоо тендер менд энэ бүгдээс нь татгалзах хэрэгтэй. Бүгдийн салбарынханд нөхөх хэрэгтэй. А салбарынхан бол хин технологи дэвшүүлж чадах уу? Хин мэрэгжлийн ажилтай явах уу? Хин барилга байшинтай явах уу? Хин дээр юу хийж чадах уу гэдэг бидл мэдэн шүү. Болохоос биш. А зүгээр нэг яамц суусан мэрэгжилт нь бүгдэр нь мэдэхгүй шүү. Мэдэхгүй мэдэхгүй. Яг л таны наад хэлж байгаасан маш зүг санаш шүү. Энэ одоо ингэж явмаар байгаа юм. Аа. Ингээ би цааштай бол энэ юм одоо ингээд нөгөө захин махим руу шилжээд л одоо янз бүрийнхэн зөвшөөрөл юмнуудыг ингээд ил тод захимаар өгнө гэж байна. Энэ зүйтэй. А тэгвэл ер нь бас тэнд чинь хүн ажиллаж байгаа шүү дээ. Нөгөө үйлдвэрүүд дээр чинь. Хүнтэй чинь бас хүн амьд харилцаа гэдэг юм байх шүү дээ. Тэгэхгүй бол за амьд харилцаа нь хинээр дагамжчих уу гэхлээрээс төшмлэр биш салбарын тэр холбоогоор салбарын мэрэгжлийн хүмүүсээр ингэж одоо хүрдэг байвал гомн сайн гэж ингэж бодоод байгаа юм. Ийм байгаасаа гэж бодоод байгаа. Гэхдээ ер нь бол энэ юм ийм үйл явц их удаан байх юм аа. Гэхдээ сайн ингэсэн шүү. Ковид үеэр энэ хөдөө орон нутгад болон хотод явах том юу машины зөвшөөрлүүдийг манай хүнсчтэй болгоор гэсэн байхгүй юу? Аа за. Хот яам хоёр хийж бардгу. Хүнсчтэй болгоор хийсэн чинь хүнсчтэй болвол тэнд дээр ямар ч хүнд суртал гарахгүй. Яг дгүй манай гишүүн байгуулга. Бид тэднүүсийн сонирхлыг төлөөлж байгаа учраас өдөр шүнгүү ажиллаа. Тэнд дээрээс ямар ч зөрчил гараагүй байхгүй. Яг дгүй бид тэднийг хамгаалдаг байгуулга учраас тэднийг одоо шүн утцсан ч гэсэн утсыг наваад л ингээд ажилласан ч болж байна. Тийм учраас таны наад санаа маш зөв шүү. Энэ одоо амьд жишээ байгаа байхгүй. Ингээд л одоо энэ чинь нэг үйлсийн төлөө зүтгэдэг хүмүүс чинь бие биендээ маш их байна. Манай холбоо бол 400 гаруй гишүүнтэй 21 аймагт төлөөлөлтөө. Тийм учраас зах зээлийн хүнд үед баг яам овгуулсан яамгүй шахуу болсон ийм юм энэ хүнстэй бол үүргээ нэлээд гүйцэтгэх учраас одоо цаашдын бодлогыг тодорхойлох бид бас үүрэг ихтэй байна гэсэн үгээс тав гэдэг өөрөөд байгаа. Манай холбооны талаар та нэг манай гомбод амьдсэрэн энэ төр одоо ингээд санаачлаад энэ холбоог байгуулад анхны өдөртөх зөвлөлд нь байгаад энийг хөлдөөлн босгоод тэгээ өнөөгийн үдээ зэрэгтэй болсон авч яваад ингээд дараагийнхаа үед ингээд хөлийлгэд өгсөн. Энэ холбоо үнэхээр одоо би Монголын ард түмний
хүнсний хангамжийг одоо сайжруулахад тодорхой үүргийг одоо энэ 30 жилд гүйцэтгэжээ. Тийм учраас хүнсний холбооныхондоо би 30 жилийнхэн ойгоор маш их амжилтыг хүсэн ерөөж байна. За дээрэс нь өгөхлээс хүнсний аж үйлдвэрийн салбарын 90 жилийн ойг тохиолдуулж хүнсний аж үйлдвэрийн салбарт ажиллаж байсан нийт ахмадууд хүнсний аж үйлдвэрийн салбарт одоо ажиллаж байгаа нийт одоо бий бүрэлдэхүүнд ажил хөдөлмөрийн их амжилт, эрүүл мэнд, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Хүнс гэдэг энэ буянтай одоо зүйлийг үйлдвэрлэж байгаа тэр 10 цагаан буян дэлгэрч байх болтугай гэж ерөөё. За танд их баярлалаа. Тэгээд танд одоо ажлын амжилт хүсье, эрүүл мэндийн хүсье. Тэгээд манай хүнстэй холбоотойгоо байн хамтран ажиллаж цаашдын одоо хэдүүлээ олон асуудлыг ард түмэндээ зөв ойлгуулах таны одоо хувийн нэмэрч хүсэж шүү. Танд их баярлалаа. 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 Сэтгэлд.